хүмүүс одоо шилнийхаа хэмжээгээ хэлээл за яг хайл хаалгаа болох вэ эсвэл хаалгаа би болох уугүй гэдгийг мэдэх сонирхол хамгийн ихтэй байдаг. За гэхдээ энийгээр яг бол эмч танд шууд тодорхой зөвлөмжийг өгөх үнэхээр боломжгүй байдаг. Гэхдээ таны шилний хэмжээгээр яг бид нэр хаалгаа нь аль нь илүү тохиромжтой байна уу гэдгийг ядч эхний байдлаар тодорхой мэдээлэх боломжтой байдаг гэсэн. За хаалганы төрлүүд дотроос хамгийн ихнийх буюу транспиаркийн хаалгаа гэж байгаа. Нүдний гадналын эвэрлэг бүрхүүл дээр огт бага төрөлцгүй гэдэг гэсэн. За энэ мэдээлэлээр бид нэр ямар хүмүүсийг хөвчлэн сонгодог ордог вэ гэхээр шилний хэмжээний хувьд бага байвал их зүгээр битг. За үгүй бол шилний хэмжээ бага гэдэгт нь ерөнхийдөө нэг хасах 3-аас доош ч юм уу. За ер нь бол 4-5 байсан ч бас болно л тоо. Гэхдээ эвэрлэг бүрхүүл нэмгэн тохиолдолд одоо тэр өндөр хараатай хүмүүсийг энэ мэдээлэлээр авдаг гэж ойлгож болно гэсэн үг. За тэгээ шилний хэмжээ дахиад жоох өндөрсөд эхэллээ. Тэгээд нөгөө цилиндр гэдэг градустай шилний хэмжээ ороод ирлээ тий. За ийм хүмүүс шилний өөрчлөлттэй хүмүүстэй за хасах шил нь бага байна уу, их байна уу? За цилиндр нь их байна уу, бага байна уу? Ер нь нэг айхтар хамаа ахгүйгээр энэ төрлийн шилний өөрчлөлттэй хүмүүс зүслэгтэй хаалгаа илүү зүгээр байгаад байдаг. Ялангуяа цилиндр өндрүүдтэй тохиолдолд зүслэгтэй хаалгаа номер 1 сонголт. За бусад хаалгаанууд бол ерөнхийдөө боломжгүй болоо явчихдаг гэсэн үг байна. За тэгээ мөн нэмэх шилний өөрчлөлттэй тохиолдолд бол зүслэгтэй хаалгаанаас өөр сонголт байхгүй бусад хаалгаа ерөнхийдөө боломжгүй байдаг гэсэн үг байна. За хамгийн сүүлийн одоо нэг төрөл болох нөгөө жижиг зүслэгтэй smart site за smile хаалгаа байна. Ямар хүмүүст илүү тохиромжтой вэ гэхээр энгийн хасах шилтэй за хэд хасах 1 2 3 4 5 6 хэд ч байсан болно. Таны эвэрлэгийн зузаан л хүртэл байвал smart site хасах 8 9 байсан ч асуудалгүй гол нь. Хасах шил өндөр байх тусмаа илүү даалттай. За тэгээд цилиндр шилний хэмжээ ерөнхийдөө яг энэ хаалгаагаар сонирхож байгаа юм байх юм бол хасах 3-аас доош цилиндртэй байвал их зүгээр байдаг гэсэн үг байна. За энэ бол эдгээр хаалгааны шилний өөрчлөлт болвол дөнгөж нэг л шалгуурыг нь тавьж байгаа. Нөгөө талаас бид нар шинжилгээ хийгээд бүрхүүлийн яг зузааны хэмжээг тохируулаад бусад үзүүлэлттэй нь харьцуулж бодчихж нөгөө хаалгаа зөвлөдөг учраас та заавал ирж үзүүлж агаад тэгээ хаалгаа сонгоорой.